Үгүй яасан бэ? Яа тийм ямар амар болсон аруулээ. Юу ч байлаарэ. Тэр нь навшаа. Навшаа биш шүү дээ арай очиод Монголдо. Амар их хуршраацсан. Монголдо ашиглах юмудаа явуулж гээ. Тэгээ одоо энд мөд хэрэглэхгүй гэсэн юм уу та тий? Өнөөдөр юуны ачааны газрынхан ирч юм уу та авна. Тэгээ тэр хүн ч хөшөрхөөр их навш цуглуулсан гэдэг. Тэгвэл нэг юм хийх гэдэг. Өчтөр шин бас юм аа бахан бэлдсэн. Тэгээд өнөөдөр өглөө бас бусаал бахам юмудаа бэлдээл. Тэгээл юугаа авч үлдэх, юугаа төрүүлж явуулах. Мөддөө бас ашиглахгүй юмудаа энэ чинь хадгалж ирсэн. Монгол руу аваулчих гэл өтөр юмудаа. Хайрцагт дотроос юу юу орж байгаа бичиж байгаа бичих бол мартаад. За сайн байцгаана уу? Одоо энэ дөглөө олж байна. Өглөөний 7 цаг. Тэгээ өнөөдөр бид хоёр яах вэ гэхээр одоо дэлгөөний маань тэнд юу яаж байна бодом босоод байж байна. Тэгээ ч гэсэн дэлгөөнөдөө хөрх охинд өглөөний цай бэлдэж байна. Дэлгөөний маань өндгөн их дуртай. Гэтэ өндгийг шарахтай цаг чи. Дэлгөөнөд их нэг л шарах хэвээр. Гэвэл багтаа юм бол идэхгүй. Энэ дэлгөөнөд их нэг зөвхөн бий л мэднэ. Дэлгөөнөө ямар үндгэн дуртай вэ? Ямар төрлөөр шарсан үндгэн дуртай вэ? Нүдрийн нөгөө эдний аав ээжийн жирэмсэн ээжийн аавтайгаа хамт суудаг. Сургалтанд суун. Тэгэл тэр сургалт нь болохоор ингээд төрөхөд яах вэ? Яадаг ийдэг. Аав нь жишээ. Ямар бэлтгэл хангасан байх вэ? Өтөр гэсэн. Үсэн цагаар хань. Юу тэр жоохон бодогоор аим өдөр өөрч ирээд гой хаад иж өгдөг хөө. Зүгүүрээ зүгүүрээ таарын үтсэн. Яг юм. Түүн хаад үтсэн. Хүй хүй. Цахан. Усан хон. Хинээ сухан. Хатан цахан. Өглөөнийхэн цайг уурчаа шүдэ угаасан дээрөө шүдэ угаачаад өглөөнийхэн цайг уусан дээр очих юм. Өглөөнийхэн цайг уучаа шүдэ тий. Би сүнснийхэн. Миний хараа бас ялв. Би Монгол дахтаа бол дандаа эхлээд шүдэ угаачаад дараа нь өглөөнийхэн цайг уудаг гэсэн. Тэгээ Европт одоо энд ирээд тийгэд эднийх нэг дуурай. Эднийх нь бүгд хэлдэг гэж. Тэгээ амаа цэвэрлж байгаа гарчиж байгаа. Өглөөний цай ухаас ууж явахдаа хязгаарч бие биенийг өмсөж болохгүй тийм үү? Яг ориг байгалийн өндрийн өнөрт нэг. За за за. Итгэн. Бац юм. Энгээс үлдэгдлийн хийсүүчлээ. За. Тийм ээ, зайрмэгдчихээн бит хоёр. Дандаа юу мэддэг гэдэг. Хоёр да аюу их дэлгөөнөг
Тэвэрэ жим мэдээ. Жин нэмээ. Энд ямгаж явгүй. Би энэ зарим өчтөр шин хоёрыг хийцэн. Төвшөө гонтуулж агаад. Тэгээд нэг модо хаях гад нойр өрөөд. За хаяндаа гэж бод тэр чигт унтаад. Би өглөөс ирсэн чиний дараас мод гарсан чинь. Би старндаа амьдралтай мэдчих үзээгүй. А амьдралтай гэж бодлоо яриад жаахгүй. Төвшөөд энэ нээлтэс шорон дотор ерөөс нэг ч юм хийж байгаагүй те баг. Тэгээд хүчтэй төр бүр шин нооцаар дараа гэсэн учраас орондоо хөвтөө тэгээ зайрмаа гэдэг. Тэгээд нэг эхнийхэн модыг хайчаа дараагийнхаа зайрмыг авчраа гэдэг. Модоо хайх гэсэн чинь нойр өрөөд за би ингэ хаяндаа гэж бодоол ингэ ярьжсэн чинь мод тоонтаад гэсэн. Ийм л юм шүү дээ. Одоо би тэр чинь хоёр хөлийг чинь нэг сард явсан тий. Польш руу зөөвлээ. Нэг сарын сүүлэр явсан тий. Тэггүй. Нийсэрт эхлээ би ээж өмнөх чиндэртэй Испани явчаад ирэнгүү төршүүд явсан шүү дээ. Нэг сарын 20 доор ч юм уу явсан юм. Нэг сарын сүүл мөлөөд явсан байна. Нэг сарын сүүлээ л явсан. Яг хонгоо одоо сайн сангүй. Аа. Польш руу яагаад явсан бэ гэхээр аа, Польшид манай Польшийн төлөөлөгч тулгаа маань байдаг. Тэгээд Польши элчин сайдын яамнаас бас мөн манай тулгаа хоёр одоо тойл Польшид аягүйх болон Монгол оюутнууд ийм юм лээ. Тэгээд эдгэртээ уулзаад бас нэг тий ер нь одоо Польшид ингээд сургууль сурж байгаа оюутнууд бол маш хичээлтэй. Маш хүнд байдаг. Маш хүнд байдаг гэж хэлжээ. Тэгээд энэ оюутнуудтай тойл нэг сайхан ойрхон байгаа зүхүржиж уулзаад нэг сайхан тойл нэг ярьцлах хийгээч гэв. Тэгээ шалгалтынхаа өмнө тэгээ бид хоёр тэлгүй яах вэ гэдэг. Өмнө бид хоёр чинь нөгөө Австрийн оюутнуудтай уулзаад тэнцэнгээ сайхан баярласны харсан болохоор тэд нар бас ингээд бас нэг тэнцэн сэтэл авсан юм шиг байна тий. Австрийн шинэ жилээс үү? Тий. Бишээ эсвэл нөгөө Туркээс сэтэл авсан болов уу? Туркээс. Тэгээд тэгээ бид хоёр Польш руу тэлгүй яах вэ гэдэг. Польши Варшав, Краков гэдээ хоёр хотын тус тусынхын хотод сурдаг оюутнуудтай уулзсан. Тэгээд хамгийн их таалагдсан нь бол оюутнууд ингээд битэрийг аягүй гоё халуун дотны хүлээж аваа чин сэтгэлээсээ ярилцсан нь маш их таалагдсан. Бүр ярилцж байхдаа бид нэр уйлаад тийш үү? Ярих гэсэн чи хаалаа зангираад бид нар юу ярьж уйлсан гэсэн чи ерөөсөө Монголынхаа тухай ярьж уйлсан байхгүй юу? Тий. Бүгдээрээ төсөөд Монгол руу явна гэж бодож байгаа юу? Эсвэл бас өөр нэг ажиллаж байгаа юм гэж бодож байгаа юу? Юу нэг ирээдүйн амьдрал хаана гарч байгаа вэ? 40-50 хаа ч юм уу? Монгол руу бүх Монгол руу явна. Яах гэж одоо энэ чинь сурч байгаа хэрэг лээ. За, наа хашийн Монгол соёлын төв дээр нэрсэн бай. Миний гоо хоёрын тал шүү дээ. Оо, тийм биш үү? Нэр ингээ орон орондоо ингээ яг Монгол соёлын төв гэдэг нэг юм жижигхэн юм уу эсвэл өөртөө боломжийн хэрээр ингээ тагчуулчих юм бол болж байгаа хөөх тээ. Толгой энэ дэр нэлийн хувь нэмрээ оруулсан мэт. Гүү зөв. Оо за зэтгэ оюутнууд бас эндээ ингээ. Тэгтэл 50% оюутнуудаа ийм Франкфурт Монгол соёлын төв гэж байна. Амар гоё. Тий. Хич одоо Швед чинь бараг 100,000 монголтой гэж байгаа мөртлөө соёлын төв вирус байх. Одоо гэрээ үзүүлэх гээд. За одоо энэ бид нэр Монгол гэрт орсон пашт чад. Тий. Монгол гэрт орсон. Тэгээд тэр Монгол гэрийн анаа бол үнэн цоглог анаа шүү дээ. Би тэрийг сүдэ цайгаар дайлаад, аартаар дайлаад санаандгүй явсан чинь Монгол гэр дотор донд нь гал түлцсэн хав халуун. Яг л Монголд байгаа хөдөө айл түрээд ирсэн шүү гой санагдсан шүү. Амар гой санагдсан шүү дээ. Толгойг танилцуулчих. Одоо яг өнөөдрийн уулзалтын дээр одоо яг толгоноос өөрөөр үгүй хэлсэн байна. Төлөөл тийм. Хилний бэлтгэлийн 1-р курсын 20-р курсын 3-р курсын 4-р курсын 5-ын ааха. Тэгээд төгсөөд ажиллаж байгаа юм уу? Аа за. Төгсөөд ажиллаж байгаа нь энд. Тэгээд ингээд хилний бэлтгэл нь хаанаас эхэлж байгаа юм? Аа энэчнээс ингээд эхлэв. Тэгээд 1-р курс нь Тэгээ 1-р курс нь аа энд ингээд 2 нь ингээд 3 4 Тэгээ төгсөөд энд байна. Одоо ингээд хэлний бэлтгэл харах нь шүү дээ. Ийм болох нь шүү дээ.
За энэ гой Монгол гэр. Монгол гэр байна. Ингээ бүр янтантай за. Дараа нь ятчих болно шүү. Зи. За сайн байна уу? Яг л Монгол гэр таа. Оо сайн байна уу та? Дөдгөө. Сайн байна уу та? Сайн байна уу та? За гэрээ биччих үү? Нүцлэгийн зургийн зурсыг авчих уу? Ямар гоё юм бэ? Сая нэг үзсэн юм. Баршаав руу юунд яваад шагаан харвааны юунд яваад хац зургаа. Аа за за. Харагчаад талын авчи өвч талын Хараад ирсэн шүүд ингээд Монгол даа юм шиг шал өөр тий. Хин 5 анта гэр үзтээ тий. Оо 6 ан. Монгол даа юм шиг нэг шүү. Нэг сайхан болчихлоо. Таны яриг цагнаад бүр. Оо би одоо энэ дээ. Энэ гэр чи шал хийсэн, модон шал хийсэн бид нар. Гэр мэрэ энэ ам ойднууд л ирж барьж байгаа юм. Муу шиг манай ойднууд гэр ирж барьж байгаа юм чинь тэгэл эднэртэйч ингээл ингэж ярьсаар ээ тэгэл. Хүүхдүүд их. Хүүхдүүд нь олцсон юм шиг. Угаас анхан хилний бичлэг одоо ойтой эрэхтэл анхны ойднуудыг нэг нэг байр сав инэ тэрэгэл анх хилний бичлэг нэгдэд энд анхны ойтой эрэхтэл тусаад авцсан болохоор тэгэл уламжил бол одоо хэдэн жил бол 14 5 жил.24. А энэ цүгээр чумдаа дээш тавьчихвал аа за ингээ гэрл насчих аав шүү дээ. Нураад ороод ирчихсэн. Үгүй яасан дөхөхгүй. Бишээтэй. Краковт ирсэн. Пошин Краковт. Тэгээ тэндээ нэг ханаад одоо өнөөдөр Варшав явж гээ. Мэргэжлээ сайхан эзэмшээ бүгдээ их орондоо ингээд очиод одоо сурсан мэдсэн юм их орондоо хэрэгжүүлцгээе юм өндргээл тийм гоё сэдвэн талаар ярьжсэн. Яг тэгээ ингээд ярьжсэн чинь буцаад нөгөө нэг их ормор өндргээ яриад алигаад нөгөө сэтгчин тэгээ явьжсэн чинь хоолоо зангираад өө яг ярих гэсэн чинь бүр яг ойлгох гэжсэн байхгүй хэрэгцээ байгаа. Нэг польштайгаа охин маань Монголын тухай яриад Монголд ингээд богино хугацаанд төр байхад аягүй гоё юм байсан гэдээ ярьжсэн. Тэр их ойлаад. Тэсн дагаал хүмүүсийн нэр нөлөөс илүүнэ. Их орныхаа тухай ингээд тэр маань ч гоё шүү, энэ маань ч гоё шүү. Тэр гэлийн ингээд ярангуут бүгднийх нь угаас хоолын амьдрал ингээд ойлгох гэдэг тэгэхгүй. Тэгээд тулгаа маш их таалагдаад. Гэтэ бас буруугаар битэй байлгаа. А тэгээд мундаг хүч хөдөлмөр зарцуулж яаж энэ одоо тий хичээлийн ард гардаг юм байна гэдэг тулгаагаас сонсчоод тэгээд тэр оюутнуудаа уулзахыг хүссэн. Хүссэн юм аа гол юм. Тэгээ ер нь тийм ээж маань одоо эрүүл сарвал боссоо учраас бид хоёрын одоо буцах цаг нь болсон байна гэдэг цаг тун удахгүй их орны руугаа явах гэж байгаа. Тэгээ би энэ шивэдээс хүмүүс мэрэгчлээ яг өөрт хэрэгтэй, яг өөрийнхөө чадах, насаараа хийж чадах, өөрийнхөө дуртай мэрэгч зөв мэрэгчлээ болд юм байна гэж харж байна. Учирас оюутнууд амар цаг нааргүй шаналтныг бэлдэт юм байлээ. Тэгээд аюу гайхам мэрэгчлэр оюутнууд сурт юм билээ тий. Стаа гайхам мэрэгчлэр. Ажлаар очих учраас ерөөс аялаж маялаагүй учраас Варшавынхын төвөр нэг машинтай ингэж явж үзсэн. Эм нэг яарч явсан учраас би ядарч ирсэн жирэмсэн өдрөөс учраас бас зэрүүхэнч байсан. Тэгэхээр саяны явалтаар бол ерөөс аяллийн явалт бол биш байсан. Оройн гээд ганцаараа буудалтаа ахна үлдээ. Төсөө маань манай тулгаа энтертэй бид нар польшин бас гадуур дотор ингээд нөө маргааш өглөө нь явах гэдэг учраас жоохон үзмээр байдаг. Би тэгсэн чинь нөгөө нэг ятраад байдаг. Тэгээ би эднээд шаврын алт болоод яхав. Би чинь айгүй сайхан сэтгэлтэй. Төвөө явсан гэж. Тэг би төшөлтгүй чи яваа ядаж хоёр хүний нэг нь юм үз. Тэгээ төшөөгөө би явуулаад ганцаархнаа буудалд ороод үлдлээ. Дууссан доороо гараад ирсэн айгаа. Би юу нээр амир аимх хааж явсан л байж байна. Яг одоо төвшөө маань Варшав хотын гадуур бас толгойтой хамт
жоохон үзгээд гараа авсан. Дотроо 3 гартаа. Тэгээд энэ 2 ор байна. Эндээ 1 гартаа. Энэ хаалга нь байна. Миний нэг алдар дулаан күртэг маань тэнд байна. Угаалт урн энд байдаг. Энд ингээд дүүшин. Аа, жирэмсэн болсноос хойш блог хийгээл энэ тэнд үсрээл одоо тэгсэл хойчин шигэ бас ингээд байнгын хөдөлгөөнтэй юм актив байж чадахгүй байгаа. Цаанаас намбтай болчтой юм амар сайн уу. Тэгвэл айгүй л намбтай л болоод байгаа. Тэгээ тийм учраас одоо ингээд ганцаараа үлдсэн ганцаараа ингээд чилчаал та нартайгаа яриад 2 цаг л одоо цаг 30 40 минут нэстэг учраас Польш руу зориг гаргаад гинт хүрээд ирсэн. Тэгээ одоо гинт одоо маш буцах гэж бацаад. Тэгээ харин тэгж орой дэлгөөнийхөн зөвшөөрлөөр гадуур ингэж явсных бас Польшд байдаг 2 сайхан хостод танилцаад найзууд болж авсан. Нэгээр ингээд Польшд өссөн ч гэсэн монголоор амар сайн ярьдаг. Юусе ямар ч алдаагүй ус ямар ч нэг юугүй аялаггүй галиггүй гэхчээ. Аялаггүй. Тэгээ тэнд байгаа оюутнууд маань бүгд сургуулаа төгсөөл их орн руугаа буцаар оссон шүү дээ. Замаараа тэгээд ингээд шууд. Дараах. За. Дараах. Ийм дээр л намайг унтуулсан байх шээ. Тэгээ ийм олон зарим гинүүдээ процессор маа. Тамид түштэй. Дээд зарим сайн авсан шээ. За. Гэн дэн жижгөө. Он баг миний эцэнтэй нэг юм гэл яг нэг зарим. Польши элчин сайдын яамны ажилчдад маш их баярлсан те. Амар гоё ааштай хүмүүсээсэн. Тэгээд бид хоёрыг бас тоогоод хоёрт нэгтэй аваачиж уулзуулах тэр боломж гарч ирсэн маш баярлалаа. Испани орны хоол он таарах яваал тэгээд ирээл амар ядарсан байдсан чинь яг гинэт нөөник явна явахгүй гэл ингээл явж болно болохгүй бид нөө жирэмсэн уучраас жирэмсэн чадан чадахгүй энэ төр гэл ингэж мэнгэж байгаа л гинэт явахаар болоод явцсан учраас нэг яг урдаас бараа эртнээс төлөөлж мөлөөл заармаар тавиад ч юм уу тэгж амжаагүй. Тэгээд шууд гинэт яваал тэр өдрөө л заараа тавиал оройн шууд оюутнуудтай болцсон. Тэгсэн ч гэсэн тийм богинохон хугацаанд зарыг хараад тэр хугацаанд цаг гаргаад зөриулад эрс оюутнуудаа маш их баярлсан дээ. Тэгээд аюу хөрсдгэлээрээ байсан. Би танаас бас нэг зүйлийг хэлчихье. Манай Positive Mongolians гэдэг энэ онлайн төсөл маань бол зөвхөн B2 байдгүй. Зарим усуд болохоор зөвхөн B2 гэж бодоод иддик. А яг үндэ болвол бид нар чинь одоогийн байдлаар 27-аа 10 гаруй орны одоо юм төлөөлөгчнөр байгаа яг манай Positive Mongolians. Тэгээ тэр төлөөлөгчнөр бол тухайн орныг төлөөлж тэр орны соёл, тэр орноос авах зөндөө гоё гоё юмнуудыг болоо мэдээл хүргэдэг байгаа. За Positive Mongolian Австрийг гэл тэгвэл манай Австрид тох төлөөлөгчтэй холбогдно. Positive Mongolian Germany, Japan, за тэгээ Korea, Хятад, за тэгээ Франц. За тэгэл турк тэргээл бүгднөрөө ингээл бичингүүр чинь манай тэр төлөөлөгч нартай та бүхэн шууд холбогдоод тэнд сургууль сурж яаж болох вэ? Яаж очиж амьдрах вэ гэдэг талаар мэдээл ороод тэгэхээр би төрлөө ингээл явуулаад идэв. Тэр чинь тэр бүх орныг мэдэхгүй шүү дээ. Тийм. Шууд шууд тухайн тухайн орнд байгаа төрчлөгтэй хүмүүсээс мэдээлэл авч болно шүү. Манай хүмүүс маань бас өөртөө амьдралтай ажилтай хүмүүс байгаа учраас цаг цаваараа тавьж хариу өгөх хаа. За за одоо харин бэлтгэлтэй байна харин фитнес рүү явуул шүү. Тэгээд яг болж байгаа юм зү? Аа. Тэхүү. Аа. Натра. Болохгүй нэ. Одоо арай ийм их зарим гэдэж болохгүй шүү дээ. Энэ хараа. Сахарын агуулмаж аюу баг. Тэгээд юм жоох усандуу төрлийн зарим уучраас бидэд байгаа байхгүй юу? Гэл одоо нэг заримыг дуус. Би энэс юус нэгний гэсэн. Тэгэхэд энэ 6 ширхтээ заримыг 5-ын дөлгөөний итсэн байна. Өчтөр 2-ын өнөөдөр 2-ыг тэр анх хадталтаж явахдаа нэг юм тэгэл болсон байх. Одоо яах вэ? Тэгээ охин маань бас давхар идэе гэдэг байгаа учраас. Идүүлээ. Тэр ерөөсөө охиндоо нэрэн идүүлэл өөрөө нэр нэдэл. Хөл хоёр идэт байгаа байхгүй юу? Сэн. Ингээ. Сэт цаа нэг үнсч. Тэр нэ юу нэ яах вэ? Охиноо үнслээ. Одоо им ээжийн үнслээ хатам ээжийн үнслээ одоо хайртынхаа үнсчээ тийшээ ингэсэн атар дээр нүсвэл охноо үнсэн гэсэн үг гурал дээр нүсвэл намайг үнсэн гэсэн үг гэхлээр би духан дээр нүсвэл ээж хатам ээж чинь шүү гэсэн бид үшээсээ духан дээр байсан заа нэг хатам ээж үнсчээ одоо яг хаврын дээр нүсвэл манай эгч нэр за тэгээд дөлгөө нэг том эгч ин үнсчээ Ом батгсарчлаа. За орсон.
нэр хамт ирэх батхан яс. Үгүй нэнтэй батхан байхгүй шүү. Чи хаан батхан хараад байгаа юм аа? Батхан байхгүй. Байхгүй шүү дээ. Аа тийм. Нэр сониноос ингээд охиныхаа нөлөөнөө гидсэнд ингээд өрөнгөтл манай охин ингээд шууд миний гарыг тань биш. Яг хат унтчих. Аавыга яриад аав нь ингээд гидсэнд нь өрөнгөт баамир баярлдаг тийм. Баярлтын ч бүү мэдээ зүгээр л амиг хөдөлдөг. Болооч яваач гэдэг. Аа гэж ингэж. Хараа ууч гэдэг өгүүлсэн лөө. Хараа угаснаа гэж. Ямар ч сайн амиг хөдөлтий. Тэгээ тэрий бол би бодохтой болохоор ингээд аавыгаа хөрөглөхлээр бас ингээд ихэлж мэхлээд өнгөрдөм болоо гэж бодоод байгаа. Чухам төвшөө яг дотроо юу гэж бодож байгаа юм бэ? Тий, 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 хайр нь явлаа шүү дээ. Одоо би фитнес дээр ирчээ нэ. Хөдөлгөөнийхөн дутагдлыг арилгаад өрөөнийхөө татлагыг хийх ёстой. Ийм чин зааж өгсөн. Шивэд багш нарын цааш өгсөн дасгалын нийтлэл. Энэ нэг өдөр болох юм гэдэг байл. Энэ нурууны шүрмс таталт нь гайг болдог гэв. Тэгээд хэр их идэл бол их айтайхан болох юм байна. Энэ дасгал өдөр болох юм. Амжилт хөтөлбөрийн дотор амар ийм газар.